Үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн хичээлээр эрүүл мэндийн боловсролын агуулгын хүрээнд ундны усны зөв хэрэглээ ба хадгалалт сэдвийг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтнаа анагаах ухааны доктор Болормаа Агштай хамтран хүргэж байна. Өмнө нь бид тогт төртой хөгжлийн боловсролын агуулгын хүрээнд амьдралд итгэх чанарын эрдэм хичээлээр Монгол орны усны нөөц, түүний аюулгүй байдал, зөв зохистой хэрэглээний талаар үтсэн бол энэ удаагийн хичээлээ ундны ус гэж ямар усыг хэлэх вэ? Хэрхэн хадгалах вэ? Хадгалах сааны стандартын талаар үзнэ. Дараах бичлэгт анхаарлаа хандуулно. Энэ бичлэгнээс үзэхэд бид усгүйгээр амьдралыг төсөөлөх аргагүй юм аа. Усны үүрэг. Биеийн дулааныг зохицуулах, давсны тэнцвэрт байдлыг хадгалах, бодисын солилцоонд оролцох, эдисийн бүтцийг үүсгэх, тусгаарлах, уусгачийн үүрэгтэй. Хүний биедх усны эзлэх хувь. 0-1 насны хүүхдийн биеийн жингийн 86%, 5-14 наснд 75%, 20-35 наснд 65%, 40-50 наснд 55%, 60-80 наснд 50%. Насны байдлаар үзэхэд хүмүүсийн бие тусны эзлэх хувь харилцаа адилгүй байна. Тэгэхээр бид хоногт хэдэн литр ус уух хэрэгтэй вэ багшаа? Байгаль орчны яам, эрүүл мэндийн яамны хамтарсан сайдын тушаалаар 2017 онд А245 тушаалыг гаргасан. За, уг тушаал нь болохоор хүн хоногт ямар хэмжээтэй усыг уух ёстой вэ, зохистой вэ гэсэн одоо журам байгаа. За, энэ дээр болохоор хүний одоо хоногт хэрэглэх усны хэмжээ гарахтаа бид нэг кг жинийд 30 мл ус байхаар тооцож бол гаргадаг л да. Тэгэхээр баяр магнаагч маань хэдэн кг жинтэй байлээ? 70 кг жинтэй. За, тэгвэл 70 кг жинтэй гэдээ бодох юм бол 30 мл үүсгэхэд хоногт тоол өөрөөр 2.1 л ус уух. За, энийг бол гэхдээ нэг амьсгаагаар уух гэсэн утга биш тийм ээ. Өдөртөө энэ ууг усыг уувал зохистой байх нь. За, энэ гол утга нь юу гэхээр сүүлийн үеийн залуучуудын дунд бол унааны хэрэглэх ус. За, тэгэхээр ундаа усны хэрэглээтэй холбоотой ямар хэмжээтэй усыг уувал миний эрүүл мэндэд зохистой байх вэ гэсэн утгаар энэ журмыг бол гаргасан байгаа. За, энэ дээр бол бүх насны хүн амын дунд энэ тооцоолол бол бодож гаргасан байгаа. За, тэгэхээр жишээл хүүхдэд 300 мл, нэгээс 18 настай бол 400 мл-с 1.8 л, 18-аас 60 настай бол 2.2-аас 3 л, 60-аас дээш насны хүмүүс 1.6 л усыг уувал зохистой гэсэн үзүүлэлт гаргасан. За, энэ насны ангилаас гадна бид нар бас ажил мэргэжлийн онцлогтойгоор за биеийн хүчний хөнгөн дунд хүнд хэлбэрийн ажил хийдэг бол ямар ус хийвэл зохистой бэ гэсэн гаргацсан. За, энэ дээр биеийн хүчний хүнд ажил хийдэг уурхаан ажилч тийм үү эсвэл биеийн тамирчид энэ төр бол 2.6-аас 4.4 л усыг уух нь зохистой гэж гарч ирсэн. Учир нь маш их ачаалалаас хамаарсан хүс хялгаралтаар их хэмжээний эрцээ гаргадаг учраас усыг ууж эрцээ нөхөх нь бол зохистой юм а гэж энэ тооцоолыг гаргаж өгсөн байнамаа. Бид нар тэгвэл ямар усыг уул зохистой юм бэ? За, ундны усны шаардлага гэдэг дээр хамгийн гол баримтлагдах бичиг баримт нь бол одоо ундны усны стандарт гэж байдаг. За, энэ бол 2018 онд шинжилгээтэн бадарсан стандарт байгаа. За, энэ дээр гол үзүүлэлтүүд нь юу гэхээр нэнгийн үзүүлэлт, химийн бодисын үзүүлэлтүүд, за мэдрэхэн үзүүлэлтүүд нийт 85 үзүүлэлт нь хүний биед ямар нэгэн сөрөг нөлөө байхгүй, өвчин тусгах боломж байхгүй, эрүүл яхуун шаардлага хангасан усыг хангана гэсэн стандартыг хангасан байх хэрэгтэй. Дараагийнх нь усыг тэгвэл бид нар өдөр тутмынхаа хэрэгцээнд хэрэглэхэд бид нар энэ усыг хүртээмжтэй зөв хэрэглэж чадчихна уу гэдэг. За, энэ дээр болохоор нүбийн хөгжлийн хөтөлбөрөөс, за дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гээд олон нүбийн байгууллагуудаас одоо гол одоо гурван шалгуурыг гаргасан байдаг.
нэгдүгээр одоо гэр хорооллын буюу хязгаарлагдсан усны нөөцтэй байгаа хүн унд болон ахуйн хэрэглээндээ дор хаяж нэг хүн 20 литрээс дээш хэмжээний усыг хоногт хэрэглэх хэрэгтэй. Хоёр дахь нь усны хөөсөрөөс гэр хүртэлх хоорондын зай бол 30 минутанд яваад ирэх хэмжээний ап зайтай байх хэрэгтэй. За энэ хоорондын хамгийн цохол зай бол 1 км байх ёстой. Ингэсэн тохиолдолд бид нар усыг зөв зохистой эрүүл ахуйн шаардлагын хэмжээнд хэрэгж чаддаг байх. За дараагийнх нь усны хөөсрөө нөөрэө тэгвэл бид нар бохирдохоос сэргийлсэн эрүүл ахуйн болон энгийн хамгаалтын үсүүдээр зайшгүй хамгаалагдсан байх хэрэгтэй. За энэ гурван шалгуур маань өөрөө усыг аюулгүй цэвэр байлгах гол үндсэн шаардлагуудад бол орж явдаг байх нэ. За тэгвэл унтны усны одоо стандарт дээр баримтлаж байгаа бодлогууд дотроос хамгийн гол юм нь юу гэхээр нэнгийн бохирдлын асуудал гэдэг. За тэгэхээр нэнгийн бохирдол дээр бид нар дулааны үйлрэл 5-10 сарын үед ус хамгийн их бохирдож одоо бохирдох тохиолдолд усыг түүхээр уусан тохиолдолд өвчлөх боломжтой учраас нэнгийн бохирдлоор бохирдуулахгүй байхад бид нар дараах зүйлсийг анхаарах хэрэгтэй гэдэг. За энэ дээр бид нар устай холбоотой өвчлөлийг энэ дээр харуулж байна. Устай холбоотой өвчлөлийг бол ерөнхийдөө усаар дамжих халдвар өвчин, устай холбоотой халдваргүй өвчин гэж хоёр ангилдаг. За халдваргүй өвчин гэдэг нь тухайн газар орны онцлогтой холбоотойгоор усны найрлаганд байгаа химийн бодисуудын ихсэлт багасльтаас хамаарсан өвчлөлд үүснэ. Жишээлбэл зарим орон нутгуудад фторын хэмжээ ихэс болоод шүд үүрэх, багаас болоод шүд соорох. За зарим эрсдлийн хэмжээ ихснээс болоод одоо ус нь бөөр шийсний замаар чулуучих өвчин үүсдэг болвол усаар дамжих халдвар өвчин гэдэг нь ус нянгийн гаралтай бохирдлоор бохирдсон тохиолдолд цус нь суулгах, халдвар шар, суулгалт халдварын өвчин, салимлиоз, гэзний хэчиг, болнод, холер зэрэг өвчлүүдийг үүсгэх боломжтой байдаг. Тэгвэл бид нэр ямар их усны уснуудыг бид нар хэрэглэж байна вэ? За усны хөсрөг ерөнхийдөө бол хоёр ангилдаг. Төвлөрсөн болон төвлөрсөн бус гэдэг. За төвлөрсөн усан хангамж гэдэг нь бидний мэддэг крантнаас ус гоочхыг хэлдэг. Орон сууцнд их хэрэглэдэг. За энэ маань нийт хүн амын 30% нь энэ усыг хэрэглэдэг болвол зөөврийн машинаар хэрэглэж байгаа одоо хувь нь 36%, худгаас авч байгаа нь 25%. За булаг шантны ус буюу голын усыг хэрэглэж байгаа нь 9% байгаа. За харахад бол 9% гэдэг энэ тоо бага хэмжээтэй боловч энийгээр дамжин хүн амын дот усаар дамжих халдвар өвчин гарч байгаа. Тэгэхээр энээс бид нар сэргийлэхэд бол доктортой хүчлийн зорилт хүрээнд шаардлага хангаагүй усны хөөсөр хэрэглэж байгаа хүн амын тоог багасгах зорилтыг бол манай ус нэвшүүлээд энэ дээр бол ажиллаж байгаа. За тэгвэл тэр усыг бид нар ямар нэг хэмжээгээр ариутгаж халдваргүйтгэж хэрэглэдэг. Тэгэхээр төвлөрсөн шугам хоолоогоор ирж байгаа буюу крантнаас ирж байгаа усанд бол ариутгал халдваргүйтэл халдваргүйтэл бол хийгдсэн байгаа. За тэгвэл гэр хорооллын усдууд дээр яадаг вэ? Тэгвэл гэр хорооллын худгуу усан дээр бас халдваргүйтгэл бол хийгдсэн байгаа. Харин гэртээ өөрөөсөө худаг гаргасан эсвэл булаг шандны ус юм уу голын усыг хэрэглэж байгаа тохиолдолд халдваргүйтгэл хийгддэггүй. Халдваргүйтгэл гэдэг нь өөрөө тухайн усанд байх ням бактерийн хэмжээг устгах, усыг цэвэршүүлэх юм арга байгаа. Тэгвэл ийм тохиолдолд бид нар ямар усыг цэвэршүүлэх буюу босруулах арга нь юу гэхээр усыг тунгаах, шуух, буцлах энэ аргуудыг бол хэрэглэх хэрэгтэй. За төвлөрсөн шугам хоолгон дээр бол усан дээр юу гарч ирдэг вэ гэхээр орон сууцны айлууд дээр усыг одоо халдваргүйтэл хийгдсэн боловч ус зэвтэй байна гэдэг асуудал орж ирдэг. За тийм тохиолдолд шүүдэг. Харин гэр хорооллын айлууд дээр халдваргүй хийгдсэн ус боловч гэрийн нөхцөлтэй хамгийн их бохирддаг. Манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс хийгдсэн судалгаагаар гэрийн орчинд 60-аас дээш хувь нь гэртээ бохирддаг гэж гарч ирсэн. За энэ бохирдох шалтгаан юу гэхээр ус хадгалах савны эрүүл ахуйн шаардлага хангахгүй байж байгаа. За тэгвэл бид нэр энэ усыг бохирдуулахгүй аюулгүй усыг яаж хэрэглэх вэ гэдэг бол хамгийн энгийн дадал болох усны савны цэвэрлэгээний асуудал байна. За энэ дээр бид нар бүгдээр нь мэднэ. Усны савыг бид нар юуны төвд солирсон тохиолдол болгонд нь бид нар одоо цэвэрлэх хэрэгтэй. Хамгийн энгийн аргаар одоо аяг тавга угаадаг шингэнээр ч юм уу тий. Эсвэл содтой усмлаар, содын усмлаар ч юм уу усныхаа савыг сайтар цэвэрлэх хэрэгтэй. Ялангуяа усны савны амсар хэсгийг маш сайн цэвэрлэх хэрэгтэй. За усны сав бол өөрөө таглаатай, нар тусахгүй газар, зориултын шанахтай байх гэсэн ийм эрүүл ахуйн дадлуудыг бол бид нар хэвшүүлэх шаардлагатай гэдэг. За тэгвэл бид нар усны аюулгүй хадгалах энэ нөхцөл төр бидний дараагийн гол анхаарах юмнууд бол
усны савны асуудал байдаг. За бас манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвдөр хийгдсэн судалгаагаар бол одоо нийт хүн амын хэрэглэж байгаа усны савны 60-аас дээш хувь нь хунцарсан байгаа. За хунцар савны хэрэглээ бол мэдээж ойлгомжтой. Зах зээлтэй бол үнийн хувьд хямдхан, олдоц зэрэгтэй, угаалаг цэвэрлэгээ авахд давуу талтай байгаа. Гэхдээ та бүхэн энэ дээр хамгийн гол анхаарах юм нь тэмдэг тэмдэглэгээ байна уу? Өөрөөр хэлбэл энэ сав маань өөрөө хүнсний зориултад сав мөн үгүй юу гэдгийг батлах гол тэмдэг тэмдэглэгийг анхаарах хэрэгтэй байдаг. Бидний мэддэг шар канистр, цагаан канистр, цинхэр сав, ногоон сав энэ бүх савнууд дээр тэмдэглэгээ байна уу гэдгийг харах хэрэгтэй. Тэгэхээр хийх савнууд дээр тэмдэглэгээ байхгүй байгаа. За тэгэхээр энэ нь өөрөө хүнсний зориултын бос гэдгийг харуулж байна тийм ээ. За энийг бид нэр одоо юу нь хор хохиролтой юм бэ гэдэг үзэхээр тухайн савыг бид нэр шинжилж үзсэн. Тэгэхээр тухайн сав нь өөрөө хүнсний бос зориултаа байгаа тохиолдолд савны бүтцэнд орж байгаа хүнд металлууд нь ус руу шингэж хүний эрүүл мэндэд хортой байх нөхцөлийг бүрдүүлж байгаа. За энэ бол маш бага хэмжээгээр байнгын шилжилт хөдөлгөөн хийгдсээр байгаад тухайн биед бол хоригдлагдчихэд. Хоригдлагдаж 5 жил, 10 жил, 20 жилийн дараагаар энэ нь ямар нэгэн хэлбрээр хүний организмд хавдар, бус янз бүрийн өвчин үүсгэх суурь болдог учраас бид нар усны савнд маш их анхаарал тавих шаардлагатай байдаг байна. За тэгвэл тэмдэглэгээнүүд гэдэг юм бол одоо бид нар ямар савыг хэрэгжүүлж байгаа вэ? Сүүлийн үед бас орсоос орж ирж байгаа гэдэг савнууд байгаа, торхон савнууд байгаа тийм. Энэ бүхэн болохоор бас эрүүл ахуйн шаардлагатай тэмдэглэгээтэй, барин бичгтэй байгаа. Тэгэхээр савны гарал үүслийн бичиг гэдгийг та нар эхлээд сайн анхаарах хэрэгтэй. Дараа нь тэмдэг тэмдэглэгээ байна уу гэдгийг анхаарах хэрэгтэй байна. 2-4 гэсэн тэмдэглэгээтэй савнууд байгаа. За энэ нь болохоор одоо йогурт, тарг болон тийм ийм зориултай нэг удаагийн хүнснүүдийг хэрэгсэн боловч яг усны савны зориултай гэсэн бол биш байгаа. 1-5 гэсэн тэмдэглэгээтэй савнууд нь бол яг урдны усны зориултай савнууд байгаа. Сүүлийн үед BP free гэсэн тэмдэглэлтэй бас сав байгаа. Энэ бол бас одоо усны савны шаардлага хангасан савууд юм байна гэж бид нэр ойлгож болох байна. Ус түгэх байрнаас таны гэрт хүртэл унтны усыг цэвэр байлгая. Таны унтны усаа зөөх сав үргэлж цэвэрхэн бөгөөд байнга таглаа тавих шаардлагатай. Унтны усны савнд зориултын бус химийн бодис сулгсан сав хэрэглэхээс татгалзаарай. Усны савнаас усаа авахын өмнө гараа заавал угааж байх хэрэгтэй. Хэрвээ унтны усаа шангаар хутгддаг бол бохирдлоос хамгаалан өлгөж хатаах шаардлагатай. Унтны ус хадгалах саваа 7 хоногт нэг удаа хоослон савн буюу соодтой усаар угааж, сайтар зайсны дараа шин усаа хийж байгаарай. Үзэж та бүхэн гэрийн нөхцөлд усыг зөөвөрлөж чадхлахад онцгой анхаараарай. Усныхаа савны тэмдэг тэмдэглэгийг заавал шалгаж үзээрэй. Усныхаа савыг тогтмол цэвэрлэж хэвшээрэй. Хамтран хичээл заасан багштай болон анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа.